Самс хана Morning Star Chiro Tony гитарын хичээлийг үзүүлээ. Энэ донд дөрвөн аккордыг ашиглаж байгаа. За эхнийх нь Ля минор. Тэгээд Соль мажор. За Фа мажор. Тэгээд Ми сефт. Фа мажорыг энэ бүтэн аккордоор чадахгүй хүмүүс ерөөдөө хагасаар буюу дөрөвдүгээр утаснаас доошо гэж татаж тоглож болно. А эсвэл 1-р хурав ингэж 1-2 дугаар утсан дээр тавих нь бүрхцээ бол фа мажорын сефт буюу 1-р хурав зөвхөн 2-р дугаар утсан дээр тавиад тэгээд 4-р утснаас доошо. Энэ аккордыг ашиглавал бас энэ дуунд маш гоё зохицож байгаа. За ашиглаж болох цохилтын хувьд 4-4 хэмжээтэй ямар ч цохилт ашиглаж болно. За энэ дууныхаа ерөөхдөө химнэлт тааруулаад ийм цохилтыг ихний хэсгүүдэд ашиглаж болно. Доошо, дээшээ, хаала, доошо. За тоонд үзүүлэх юм бол 1 и и 2 хаагаад тэгээд и 3-ын арын дээр доошо. 1 и и 2 и 3 и 4 и. За аккордтойгоо явж үзье. 1 и и 2 и 3 и 4 и. 1 и и 2 и 3 и 4 и. За энэ эвгүй ах юм бол 2-ын арын и дээрээ доошо зөксөн ч болно. 1 и и 2 и 3 и 4 и 1 и и 2 и 3 и 4 и 1 и и 2 и 3 и 4 и 1 и и 2 и 3 и 4 и. За өмнөх цохилтоор явах юм бол ингэж сонсогдно. 1 и и 2 и 3 и 4 и 1 и 2 и 3 и 4 и 1 и 2 и 3 и 4 и 1 и 2 и 3 и 4 и. За тэгээд аль чадчихагаараа тоглоорой. Эхний хэсгийг дуулж үзье. Сонсоод сүлийн удаа сонголт минь чамайг алдсан гэж үү хэлээч яагаад гэдгийг дэргэд байхгүй чиний сүн сайдсан бэ. За нөгөө цохилтороо явъя. Сонсоод сүлийн удаа сонголт минь чамайг алдсан гэж үү хэлээч яагаад гэдгийг дэргэд байхгүй чиний сүн сайдсан бэ. За алингээр нь ч тогсон болж байгаа. Ер нь бол энэ цохилтуудыг хийж чадахгүй байна аа. Өөр амархан цохилт байна уу гэж асуугаад байдаг хүмүүстэй хийлэхэд 4-4 хэмжээтэй болвол ямар ч цохилт болон зүгээр доошо ингээд 2 татаа тогсон ч болно. Жишээлбэл энэ дуун дээр тийм 1 и 2 и 3 и 4 и гэд энэ 2 доошо цохилтыг хийсэн ч болно. Сонсоод сүлийн удаа сонголт минь чамайг алдсан гэж үү чагаад гэдгийг тэргээд байхгүй чиний сүн сайдсан бэ. Чамайг хөдлөө ярахад энэс илээд өнгөрч чадана. Би л тийшгүй амлалт өгсөн чамайг итгэж чадана. Би чамайг хөдлөө ярсан чинэмс илээд өнгөрч чадана. Би л тийшгүй амлалт өгсөн чамайг итгэж чадана. За ер нь тэгээ 4-4 хэмжээтэй ямар ч цохилт байсан таарна гэж ойлгоорой. За одоо үргэлжлүүлээд арай өөр цохилт үзье. Доошо, доошо, дээшээ, дээшээ, доошо, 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 дээшээ. Таанд үзүүлэх юм бол 1 и 2 и и 3 и 4 и и. За тэгээ энэ цохилтынхоо арын 3-ын арын и болон 4 дээрх доошо доошо цохилтуудыг доошо дээшээ гэж зөгсөн ч бас болно. Тэгэх юм бол 1 и 2 и и 3 и 4 и 1 и 2 и и 3 и и 4 и и ийм болох нь. Жохо эмоцтой эсгүүд дээр саяны сүлийнх нь хувилбарыг ашиглаад тоглоод иж болно. За энэ цохилтуудаа тахил хэсэг дээр ашиглаад үзье. Thank you.
нэг санаа өгөхөд сойл мажорыг энд барихгүйгээр фа мажорын сефт барьж байгаа шүү дээ, тэ? Энийгээ 3 дугаар лад хүртэл ингээд шилжүүлчих юм бол бас адилхан сонсогдно. Энийг ашиглаж болно. Тэгхийн бол аккорд шилжилтүүд их цэвэрхэн болчихно. Ля минор, тэ? Эндээсээ 1-р хурууга хөдлөхгүй байж ашуу шилжүүлээд ингээд тавьчихна шүү дээ. Тэгээ яг энийгээ дэж 1-р лад руу хөдөлгөөн фа мажорын сефт снэ энийгээ дээш нь шилжүүлээ. Иймэрхүү болчихно гэсэн. Тэгээ энэ хэлбэрээр энэ арийн хэсгийг нь яваад үзье л да. Ойлан дээрс тундур цэлгэр хондоны ярсэс Өрүлийчэн алан бодгар Бүлдэж улан бодгар Энэ бүхэн нэлэгтэй Аж ямал бэгэлтэй Эхэ нэг эмэдэй Цэн амар шилдэй Дорондай түрдэн үлдэсэн нэг иймэрхүү болох нь та бүхэндээ амжилт хүсье. Асуух зүйл байх юм бол сэтгэл хөдлөлт бичээд үлдээгээрэй. Бас хэрвээ subscribe гэсэн төвчин дээр дарж амжаагүй байх юм бол заавал дарж бидний ажлыг дэмжээрэй. Баярлалаа. Баяр таа.